болохоор нэгэн эрхэм хүн бас хүрэлцэн ирээд байгаа. Тэгээд энэ цаг мөчид амин талах Христийн чуулганы пастор найданг бас өдөр хамтдаа алга ташин өгтөж авцгаая. Амен. Баярлалаа. Энэ нэг тавцан холдуулцахгүй болохоор надад жоохон өндөрдөд идэг юм аа. Тэгээд жоохон бүхийгээд. Халелуя, эзэн алдарших болтугай. Тэгээд амин Христийн чуулганы бүхий л ах дүүнэрийн өмнөөс та нартай бас энэ эзний өдрийн мэндийг дэвшүүлье. Бүгдээрээ бас энэ мэндчлэгийг хүлээж авч байгаа гэдэгт бас итгэл төгс байна. Тэгээд эзэн алдарших болтугай. Халелуя. Тэгээд миний би одоо чуулганд үйлчлээд нэлээдгүй олон жилийг үтсэн байна. Тэгээд энэ жил бол 12 дахь жилдээ яг чуулган удирдах тэр байр суурьнд үйлчилж байгаа юм байна. Тэгээд анх итгэж болоод удаагүй байхдаа нэг эхний 1 жил мэл бол их бодолдог байлаа. Тэгээд сүмд ирүүлэх гоё юм байна. Ирэх газар маань муу юм байна гэдгийг мэдж байгаа идэж маш их одоо юм болчмгүй анзан айрш дотроо өөрөө өөрийгөө одоо эвгүй байдалд оруулж ингэж явж байсан удаа бас байдаг. Тэгэхээр Христ итгэл гэдэг бол хүнийг ямар тач гайхамшигтайгаар өөрчилдөг тийм одоо хүч чадал оршдог зүйл байна. Тэгээ би одоо эхний 1 жил гарны хугацаанд бол арх уугаал тэгэл бүтэн санд аягүй сайхан цэвэрхэн ирээл тэгээд бүр тэрнээс өмнө яадаг байсан бэ? Цуглаанд байгаа хүмүүсийг ороод татдаг. Тэгээд одоо харуул хүмүүс итгэдэггүй л энэ чи бол угаасаа л докtor Томотой айлын хүүхдэл байсан байлгүй. Тэгэл ингээл одоо пастор хийж байгаа байх гэж боддог. Гэтэл миний хувьд бол тийм байгаагүй. Цэрэгт байж үтсэн, улаан хармыг хаасан, бас шороо орон хар хармыг бас хаасан, тий? За яг ингээ миний амьдралыг харах юм бол бүгд 8-д хүртэл уншуулаад одоо тэгээ шүүхийн өмнө зогсож үтсэн, буруутгах гэдэж тий тэр ялц эмнэлийг бас амсаад дараа нь эргчлүүгөө болно гэдгийг бас амссан. Тэг хүн эргчлүүгөө асуулна гэдэг ямар айхтар зүйл үүдг юм бэ гэдгийг мэдэрээ. Тэг ер нь бол туулсан амьдралаа эргээд харахаар тэгэхээр уналттай, босолттой. Гэхдээ унаад дахин босохдоо өмнө байснаас илүү тийм галтаа цогтой хил хязгаар минь илүү их өргөсөж тэлсэн байдал дотор байгааг хараад их талархаж байсан. Тэгээд та бүгдтэй хэлэхэд Христ итгэл бол амьд амьдралаа. Энэ бол зүгээр нэг ном зохиол биш. Энэ бол дуртай үедээ ирдэг, дуртай үедээ өөрийнхоороо байдаг ч гэдэг юм уу. Дургүй хүрэх юм бол одоо юу гэдгийг би өөрийнхөө амьдралын замналыг шийдэж болно гэдэг ч юм тийм зүйл бол биш вэ. Тэгээд та бас энэ итгэлийн амьдралын үн цэнийг үнэхээр үнэтэй тооцож бас байгаасай гэж хүсэж байгаа юм аа. Тэгээд нэгэн тал бид нар энэ амьдралыг бол орхиод явах болно. Хизээвэ гэдэг нь бол эзний гарт байгаа. Тэгээд өчтөр бид нар кофе шопт очиод хүний амьдралын яг хувь хүний өөрийн амьдралын үнэлэмж гэж юу юм бэ гэдэг өчтөр хичээл сургалт явуулсан байна. Тэгэхээр та 70 наслахад хэдэн мянган өдөр амьдрах вэ? За болий 7 хоногт хэдэн цаг байдаг вэ? Хүмүүсээс асуухаар ихэнх нь мэддэггүй. Ерөөс мөнхөд амьдрах юм шиг бодоол явж идэв юм шиг байна. Мэд юу лээ гэдэг ингээд сандралд ордог. Гэтэл 168 цаг байдаг хэлэхээр өө тийм үү. Та тэгвэл тэр 168 цагийн 2 цагийг нь эзний оршихуд, эзний хүмүүстэй хамт өнгөрүүлвэл ямар вэ гэд. Миний хувьд бол Монголд байхдаа ингээд өрлөг өгдөг хүмүүст. Та боддоо 168 цаг. Тэрний 2 цагийг нь та эзний хүмүүстэй хамт өөр орчинд очиод бас эзний үгийг сонсоод сэтгэлээ угаагаад бодож тунгаагаад гимшид ч юм уу амьдралыг бас арай өөрөөр харах ийм боломж бол сүм чуулганд бас байгаа гэд ингээ хэлдэг. Хэрвээ хүн 70 наслах юм бол 25550 өдөр амьдрна. Хэрвээ 80 жил наслах юм бол 31024 өдөр гардаг. Хэрвээ та 100 наслвал 36500 өдөр л амьдрна. Тэгэхээр бид нар үнэндээ бол үндсэндээ 50,000 өдөр ч амьдрахгүй тийм асар богино хугацаанд энэ хорвоо дэлхий дээр яг нь эзний өгсөн цаг хугацааны туршид амьд байна. Христ итгэл яагаад хүмүүс чухал юм бэ? Христ итгэлийг яагаад хүмүүс сайн мэдээ болж, авралын мэдээ болгож, авралын зар болгож тараадаг юм бэ гэхээр хүмүүс төөрөлдсөн байдаг учраас
тэр хүмүүс хаанаас ирж юуг хийж бүтээж хаашаа явах ёстой юм бэ гэдэг энэ замыг тэр хүмүүст бас заахын төлөө л сайн мэдээ авралын зар оршиж байгаа. Өнөөдөр ихтэл одоо маш олон хүмүүс өнөөдөр хаана байгаа вэ? Таны найзууд, таны гэр бүлийн ойр дотны хүмүүсийн хаана байгаа вэ? Чуулган дээр эзний үгээр угаагдаж байгаа юу? Эсвэл өөрсдийн бодол санаандаа төрөлдөд явж байгаа юм. Тэгэхээр авралын зар сайн мэдээ тараахаар чуулган амьсгалдаг. Тэгээд энэ зүйл нь бол эзнээс өгсөн захирамж, агуу захирамж учраас бид хийхээр зориулдаг үлээ. За Христ итгэх итгэлийн хамгийн нэг чухал үндэс нь бол Есүс Христ өөрөө байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр гурван бурхан буюу эцэг хүү ариун сүнсний нэрээр бид нэр гэрлэх ёслолыг өнгөрсөн удаа манай амгаа мөгцөө хоёр маань эцэг хүү ариун сүнсний нэрээр ажилуулсан. Эцэг гэж хинбэ, хүү гэж хинбэ, ариун сүнс гэж хинбэ. Энэ гурван бурханы нэрээр бид нар бас яах нь эзний зоогийг хүртдэг. Өнөөдөр зоогийн өдөртөө юм байна. Мөн энэ гурван бурханы нэрээр бид нар яах нь томилгог явуулдаг. Эцэг хүү ариун сүнсний. За энэ гурван бурханы нэрээр бид нар яах нь баптизмын ёслолыг хийдэг. Усаар угаах. Баптизм гэдэг нь баптизо гэсэн грек үгээс гаралтай усаар болохуулах гэсэн үг шүү дээ. Усанд болохуулж угааж шинэ хүн болсноо буюу эсвэл Христ одоо миний амьдралын эзэн юм а гэдгийг гэрчилдэг тийм цаг баг. Олны өмнө тийм ээ. Аминлах чуулган дээр бол бид нар жилд нэг удаа гачууртын гол дээр очиж баптизм буюу баптизо усаар болохох энэ ёслолыг хийдэг байгаа. Тэр ёслолыг хийхээ өмнө тэр хүмүүст яг эцэг хүү ариун сүнсний талаар сургалт явуулна, ойлголтыг зэгцэлнэ. Тэгээд яг жинхэнэ чин зүрх сэтгэлийн хүлийн зөвшөөрөл тэнд явагдах нь амьд болдог. За тэгээд ягаад одоо баптизм хүртэх болсон талаар гэрчлэлийг цаасан дээр бичүүлээд тэгээд яг тэр голын өмнө ингээд чагсаалаараа зогсож байгаад нэг нэгээрээ гэрчлэлээ уншдаг. Би ийм учраас одоо усаар угаалах гэж байна. Тэгээд тэр гэрчлэлийг нь бид нар батламж олгохдоо нэг одоо яг диплом шиг А5-ын хэмжээтэй батламж олгодог. Тэгээд нэг хэсэг дээр нь чуулганы батламж, нөгөө хэсэг дээр нь нөгөөх бичсэн гэрчлэлийг нь шивээд яг тэр угаалгаж байгаа зурагных нь хамт тэнд хийгээд батламжийг гардуулдаг. Хэцүү үед энэ батламжийг хараарай. Миний дүү, миний найз, миний ах, миний эгч та яг энэ гэрчлэлээр дамжуулж Христийг хүлээж амьдралдаа оруулж байсан шүү гэдгийг хэлдэг. Тэгээ маш талархалтай хүлээж авдаг байна. За яагаад энэ бүгдийг ярьж байгаа вэ гэхээр өнөөдрийн сургаал маш чухал одоо зүйлийг сэдвийг хөндөж байгаа. Тэгээ энд одоо дэлгэцэн дээр гарах бах. Тэгээ дэлгэцэн рүү гаргаж өгнө гэд би хүссэн байна. Тэгээ өнөөдрийн сургаалын сэдв бол Матай номын 27-оос 28 байх. Тэгэхээр энэ нүдэрээ завхаарах юм бол биеэрээ үлдэхэд хүрнэ гэд ийм сэдв байна. Хүн нүдэрээ завхаарах юм бол та тэр нүдэрээ харсан зүйлийнхаа дагуу таны бие үйлдэхэд маш ингээд амархан болдог. Тэгэхээр Хелен Келлер гэж хүн байсан. Тэгээ одоо хүртэл амьд байгаа л да. Тэгээ энэтхэг гаралтай. Тэгээ энэ эмэгтэй бол харааны бэрхшээлтэй, сонсголын бэрхшээлтэй, дээрээс нь бас саажилттай. Ингээд гурван маш хүнд юм бэрхшээлтэй боловч дэлхийд бол 2 бестселлер номыг бичиж чадсан. Дээрээс нь 11 ном бичсэний 2 нь болохоор бестселлер буюу бестселлер гэдэг чинь 1 сая ширхгээс дээш борлогдсныг л бестселлер гэж ярьж байгаа шүү дээ. Тэр 2 зохиол нь одоо тийм болсон. Үлдсэн 9 ном бол өөрт нь байдаг. За энэ хүн ингэж хэлсэн байна. Харааны бэрхшээлтэй харддаг боловч харлган амьдарч байгаа хүмүүс энэ ертөнцийн хамгийн өрөвдөлттэй хүмүүс байна гэж хэлсэн. Тэр өөрөө хардггүй юмыг сайн харж чаддгүй юм харааны бэрхшээлтэй хүн хардаг хүмүүст зориулж юм хэлсэн байна л да. Хардаг мөртлөө хараагүй хүнээс дор харлган амьдарч байгаа нь өрөвдөлттэй байна гэж хэлсэн. Тэгэхээр бид нэр Black гэдэг киног нь мэднэ. Яг энэ эмэгтэйгийн амьдралаар хийсэн саачлалтай нэг эмэгтэй тийм ээ нэг өвгөн багштай хамт яваал тэгэл дээд сургууль сүлдэн төгсөөл энэ киног бол та нар үзсэн байх хаа.
Тэгэхээр нүд бол тийм ээ маш чухал тооцогдож байгаа юм байна. Библиэлд харснаар. Тэгэхээр би өөрийн амьдралын талаар цухас яриад дээрэс нь Христ итгэл гэдэг бол энэ амьд зүйл юм аа. Энэ бол зүгээр миний амьдралын зүгээр нэгэн жоохон хэсэг бол биш. Бүхэл бүтэн миний амьдрал бүхлээрээ багтаж байгаа тэр орон зай юм аа. Энэ бол Христ итгэл байна. Тэгээ Иохан номын 14:6 дээр хэлэхдээ би бол зам, үнэн, амь мөн гэж хэлсэн байна шүү дээ. Тэгэхээр зам гэж юу вэ гэхээр энэ хоруу дээр амьдарч байхад яг намайг явах ёстой замаар минь дагуулах, хөтлөх тэр зам ба. Тэгэд энэ замаар явах юм бол үнэнтэй учрна гэсэн. Энэ гурван үг чинь маш чухал шүү дээ. Зам, хэрвээ чи чиний амьдрал тавьсан энэ замаар чи алхвал чи үнэнтэй учрах болно. Энэ үнэн хаана вэ? Тэнд их чөлөө байна гэж хэлсэн тийм ээ. Тэгэд энэ үнэн бол туйлын үнэн бөгөөд хизэж алга болохгүй, устж алга болохгүй тийм нэгэн үнэн байна. Хүмүүс амьдрал дээр бол үнэн гэж олон зүйлийг бол тодорхойлдог. Гэхдээ тэр тухайн цаг үед л үнэн болохоос мөнхөд тэр үнэн гэж тодорхойлогдсон зүйл оршиж чадахгүй учраас эзний үг л үнэн гэдэг нь яг нь батлагддаг. Яг үхээр Есүс Христ өөрийнхөө сургаалаар дамжуулан хэлэхдээ энэ хороо ертөнцийн дээрс миний үг л алга болохгүй гэж хэлсэн. Тэ? Миний үг л алга болохгүй. Ямар ч шашны тэргүүн өөрийнхөө сургаалыг ч гэдэг юм уу. Миний энэ сургаал нь мөнхөд байх юм аа. Оршин тогтноо, хизээч алга болохгүй, ганхахгүй, гоохгүй гэж хинч хэлж чадаагүй. Зориг байхгүй. Тэрийг баталж чадахгүй учраас харин эзэн бурхны хүү Есүс Христ миний үг оршин тогтноо, мөнхөд оршино гэсэн. Миний хэлсэн үгнээс цэг зураас таслалж алга болохгүй гэж хэлсэн. Тэгэхээр энэ үнэнтэй түүний замыг дагаад би таныг дагая гэвэл Христийн дагалдагч нар Есүс Христийг дагаж снаас болж эцэст нь яг амьдралын үнэнтэй учирдаг. Тэгээ тэр үнэн нь туйлын үнэн байсныг тэр хүмүүс ойлгосон учраас амиа өгөх хүртлээр тэмцсэн байгаа байхгүй. Хэрвээ та түүнийг туйлын үнэн гэж яг тэр амьдралдаа олж харвал та үнэхээр амиа өгөхөсч боцохгүй болно гэсэн үг. Тийм ээ? Ямар нэгэн зүйлээ солихыг хүсэхгүй. Яг бол энэс илүү үнэн гэж бол байхгүй гэдгийг та харсан учраас мэдэрсэн учраас. Тэгээд тэр үннээр нь амьдраад явж байсан, тэр үнэнд итгэж амьдраад явж исэн эцэст нь бидний амьдралын төгсгөл нь яасан бэ гэхээр амь буюу мөнх амийг авахулна гэсэн байна. Тэгэхээр авралын амьдралыг үргэлжлэх цаг дээр ярьдаг тийм ээ. Үргэлжлэх цаг дээр. Бид нар энд Христ эхний хэсэг дээр Христ Есүсийг би амьдралдаа хүлээж авсан. Одоо энэ хүлээж авсан авралын ажлыг би биелүүлж амьдрдаг. Амен. Биелүүлж амьдарч байгаа. Тэгээ биелүүлж амьдарч байгаад эцсийн цагт ирэхэд яах нь Христ үйл хөлөглөн хаан тэр дүр төрхөөр ирэх үед би яах нь эсвэл би яг энэ хорвоог орхих үе хүртэл би биелүүлээд тэгээ тэнд мөнх амийг өвлөх болно гэсэн байна. Амен. Халелуя. Тэгэхээр ийм чухал амь амьдрал болсон энэ амьдралын орон зайг амьдрах боломж болцоо бүгдийг өгсөн эзэн байгаад. За тэгэхээр Матай номын 5 дугаар бүлэг дээр бүгдээ эргээд очие. 5 дугаар бүлгийн 27, 28. За ингэж хэлсэн байна эзний үг. Чи бүү завхаар гиснийг та нар дуулсан. Харин би та нарт хэлье. Эмэгтэй хүнийг дачаадан харах хүн бүр зүрхэндээ түүнтэй хэдийнэ завхаарсан хэрэг юм а гэсэн. Баруун нүд чинь чамайг бүдрүүлбэл ухаж аваад хай. Учир нь бүтэн бие чинь тамд хаягдснаас яах нь эрхтний чинь нэг байхгүй нь чамд дээр гэсэн. Тэгэхээр нүдний тухай ярьж байна л да. Нүд. Юу гэсэн мэхээр эрхтэй хүмүүст хандаад хэлсэн бай. Чи нүдэрээ эмхтэй хүнийг чи дачаадан харах юм бол чи аль хэдийн зүрхэндээ завхарсан гэж хэлж байгаа. Тэгээ энэ үед энэ сургаалыг сонсож байгаа хүн уулан дээрээ сургаал л да. Есүс Христийн уулан дээрх сургаал буюу Матай номын 5, 6, 7 дугаар бүлэг бол Христэд итгэгч нарын суур сургаал. Ерөөсөл энэ Есүс өөрийн амаараа энэ сургаалыг айлцсан. Яг энэ газар дээр байхдаа. Хамгийн
энэ чухал зүйл бол Матай номын уулан дээрх сургаал байдаг. Бидний түлхүүр бидний ойлгох ёстой, амьдралдаа даах ёстой. Үннийг мэдэх боломжтой тэр одоо гарц гаргалгаа нь энд байдаг гэсэн. Тэгэд энэ Есүс Христийн хэлсэн сургаалыг сонсоод тухайн цаг үе нийгэмд амьдарч исэн ирчүүд маш гайхсан. Гайхаа зогсохгүй бүр ийм юм гэж байх уу? Гэхдээ бидэнд нүд байгаа юм чи бид нар чи одоо тэр гоо үзэгсэнтэй тэр эмгтийг одоо харахаас өөр яах юм бэ? Би ямар нүдээ таглаад явах юм уу? Нэгэн хоёр найз Оросд очоод юм болсон явдал л да. Оросын нэг хотолтооны төвдөр явж исэн байна. Тэгээд нэг найз бол ерөөсөл тэрүүгээр өнгөрсөн нүдэн тааламжтай тэр бүсгүй болгоныг эргэж хараад явсан байна л да. Тэгээ нөгөө найз бол зүгээр уршаага замаа хараад явсан. Хэсэг ингэж явж ийснэ нөгөө найзаас өчи энэ эмгтэй хүний гоо сайн гэж харахгүй байна уу? Нөгөө найз нь нүд бол биеинд илүү юм аа гэж хэлсэн. Чи юу яриад байгаа нэ гэсэн. Чи би бас ойлгосон гэсэн. Би бас яг чам шиг байсан. Харин одоо би өөрчлөгдсөн. Энэ бүхэнд би хамаагүй ингэж нүдээ тавьж өгөх юм бол нэг л өдөр би ороо татгатна гэдгийг ухаасан гэж хэлсэн. Ийм жижигхэн байдлаас болж тэр нөгөө найзтай сайн мэдээг ярих боломж нэгдсэн байна. Амен, халелуя. Тэгэхээр энд хэлсэн байгаа тэр сургаалыг тухайн цаг үеийн ирчүүд бол юу тэр олон ихнэртэй одоо тийм цаг нийгэмд амьдарч исэн. Тэгээ бараг ер нь дургуун хөрөх юм бол ингээд салтын бичиг бичиж өгөөд бараг өөр эмгтэйг сонгох юм одоо амьдралд омбчихсан, живчихсэн тийм байсан. Тэгээ эзний энэ завхаарлын талаар сургаалыг заасан шалтгаан нь тухайн цаг үеийн ерөөсөө ийм зүйлд бүрэн дүүрэн живдсэн байсан учраас энэ сургаалыг бол зааж байгаа. Тэгээ Есүс Христийн уулан дээр сургаал бол маш юм төлөвлөгөөтэй бүр анханаас алсыг харсан яг тийм сургаалууд байдаг. Зүгээр нэг сайхан сургаал яриаггүй. Яг хүмүүсийн амьдрал дээр асуудал болоод байгаа зүйлсийг бүгдийг дэлгэж тавиад энэ сургаалыг заасан байна. За тэгээд үргэлжлүүлэн харсан чинь зүрхэндээ хэдийний завхаарсан хэрэг юм аа. Баруун нүд чинь чамайг бүдрүүлбэл ухаж аваад хай. Учир нь бүтэн бие чинь тамд хаягдснаас эргэтний чинь нэг байхгүй нь чамд дээр гэсэн. Тэгэхээр энд тамын тухай там гэдэг нэг үг гарч ирж байгаа. Энэ үнэхээр чухал үг л дээ. Энэ хороо дээр амьдарч байгаа хүн болгонд одоо мэдүүл зохистой. Ухуул зохистой тийм зүйл. Тамд хаягдах тухай өгүүлбэр дотроо Есүс эндийнхэн дурдсан. Тэгэхээр юу вэ гэхээр Христ бол Есүс Христ хүмүүсийг завхаарл донд амьдрах нь энэ эцсийн эцэст тамд хаягдах тийм үр дагавартай шүү гэдэг яг нь цаад эцсийн тэр үр дүнгийг нь хэлж өгч. Есүс Христэд үнэхээр талархмаар нэг зүйл нь бол түүний сургаал бол шууд байдаг. Хизээч юм тойрон утгаас агуулдаг. Шууд хэлдэг. Тэгээ тийм учраас тухайн цаг үеийн ирчүүд бол бүр ингээд гайхаад энэ ч одоо ийм юм байж болох уу малах уу гэх бөө юм болж байгаа. Харин эзэн бол энд бол үгүй. Та нар инхэл юм бол та нар нэг зүйлийг мэдж байгаа. Магадгүй завхаарл гэдгийг ойлгохдоо за тэр нүдээр харах марах бол завхаарл бол биш гэж ойлгож ирсэн баг. Дээрс нь биеэрээ үлдчихвэл л завхаарл гэж та нар бодож ирсэн байна. Та нар одоо ч хүртэл тэгж бодож байна. Харин Есүсийн цензур маш өндөр байдаг. Тэг хүн ер нь бол гим нүгэл донд байгаа хүмүүс ч юм уу. Ер нь Есүс Христийн сургаалыг сонсох юм бол энэ бол боломжгүй бүтэхгүй. Ийм амьдрал гэж юу ах вэ гэж ер нь бол ихэнхдээ хүлээж авчихсан. Харин Есүс Христ бол нэгэн хэмжээсийг тэнд зураад энэ бол Тэнгэрийн хаанчлалд орох босго. Яагаад бид нар энэ газар дээр ертөнцийн дээр амьдрах ёстой болсон юм бэ гэдгийг Библи биднэрт хэлэхдээ энэ газар дээр амьдарч байгаа амьдрал чинь мөнхийн улсад мөнхөд амьдрах амьдралын бэлтгэл хэсэг юм а гэж хэлсэн. Тэгэхээр хүмүүс ойлгож байгаа. Би одоо ингээд энэ газар дээр амьдарч байгаа маань Христ итгэлийн амьдралаар амьдарч байгаа маань би мөнхийн улсад мөнхөд амьдрах амьдралын маань бэлтгэл үе юм байна гэж ойлгоход хүрдэг. Тийм ч учраас бид алдаатай байгаа тэр зүйлсгээ засаж залруулж эзний өмнө гимшиж
Тийм ээ, хүмүүс өөрийгөө уучлаа зогсохгүй, хүмүүсийг хүртэл уучлах хэмжээнд яг нь бид нар бэлтгэгддэг. Хаалелуя. Тэгэхээр бүгдээрээ эндээс үргэлжлүүлээд харах юм бол Матай номын 6-гийн 22, 23 дээр нүдний тухай ярьсаар л байгаа. Энд хэлэхдээ нүд бол биеийн дэнлүү мөн гэсэн. Тэгэхээр таны нүд бол таны энэ бүхэл бүтэн биеийн дэнлүү. Хэрэг нүд чинь цэвэр бол бүтэн бие чинь гэрлэр дүүрэн байх болно. Харин нүд чинь муу бол бүтэн бие чинь харанхуугаар дүүрэн байх болно. Иймд хэрв чиний доторх гэрэл нь харанхуй байх юм бол тэрхүү харанхуй нь юутай их вэ гэж хэлсэн. Энэ ойлгоход маш хялбар байж болно. Биеэрээ завхарлыг үлдэхээс өмнө тэр үндэс язгуур нь яагаад энэ хүн биеэрээ завхаарахад хүрсэн бэ гэдгийг их сурвалж нь зүрхээ яах нь тэр хүн хамгаалж чадаагүй учраас тэр зүрх нь нүдээр дамжуулж харанхуугаар дүүрсэн учраас эцэст нь тэр биеийг яах нь гүцэтгүүлж байгаа гэсэн. Энийг эзэн үнэхээр ойлгуулахыг хүссэн. Мөн Матай номын 31-ээс 32-ыг үргэлжлүүлээ бүгдээрээ харуул. Энд нэгэн чухал зүйлийг хэлж өгдөг. Тэгэхээр Есүсийн санаа бол юу хэлсэн бэ гэхээр тухайн цаг үед салалт маш их байсан нийгэм нь салалт ихтэй. Тэгээ салалт байна гэдг нь тэнд бол завхаарл бол байгаагийн бүрэн одоо илэрэл байж байгааг одоо Есүс бол харж ирсэн. За тийм болохоор өнөөдрийн сургаал бол хоёр хэсэгт хуваагдж байгаа гэдгийг та маш сайн ойлгоорой. Эхний хэсэг нь таны нүдтэй холбоотой. Хэрвээ эрэгтэй хүн эмэгтэй хүнийг нүдэрээ дачаадан харсан л бол эрэгтэй чи аль хэдийн зүрхэндээ завхаарсан хэрэг юм аа. Тэгэхээр хүний нүд маш чухал байна. Тэг хүний нүд. Эхний сургаалын маань эхний хэсэг бол нүдтэй холбоотой, хоёр дахь хэсэг маань яг нь тэр бүгдээс үүдж байгаа үр дүнтэй холбоотой саллтын тухай байх. Тэгвэл бурхан яг энэ хоёрыг хоёуланг нь холбож хэлж өгөхийг хүсэж байгаа. Тэнд үнэхээр хүмүүсийн нүд нь үнэхээр тэр хүний биеийнхэн дэнлүү байгаад тэр дотор сүнс нь бие нь гэрлэр дүүрэн байхыг бурхан хүсэж байна. Харин эсэргээрээ хүмүүс яг энэ бурханы хүслийн эсрэг харанхуугаар дүүргээд харанхуугаар дүүрэн болж байгаа шалтгаан нь энэ нүдний яг нь бохир учраас. Энэ нүд нь харах эсгүй олон зүйлсийг харсан учраас яг нь сэтгэл нь бохирдож байгаа. Тийм учраас завхаарал донд живж байна гэдгийг ойлгуулахыг хүсэж байна. Өчигдөр бид нэр ширээ тойроод кофе уугаад сууж илаа. Видео ап гэдэг нэгдүгээр метроны нэгдүгээр шугамын 5 дугаар гарцаа гараад тэр кофе шоуд. Тэгээ бид нар дундаар ингэ ярьсан манай очко бид нар яагаад чим тэр үед нэг юм хараагүй хүний тухай яриад байсан. Би тэгээ бодох яаж яагаад энэ хараагүй хүний юу орчоо гэдэг. Дан гэртээ очиж бодлоо, өглөө бодлоо. Юус олддгүй. Юу ярьж байгаад хараагүй хүн рүү яваарцсан. Бараг л тэнд сууж хүн болгоно нэг хараагүй хүний жишээ бараг ярих шиг болсон. Тэр дундаас очко ингэж хэлсэн. Нэгэн хараагүй хүн байжээ гэл ингэ ярьсан. Тэгээ тэр хараагүй хүн ингэж хэлсэн байгаа юм да. Би хараагүй ээ. Харахгүй бах бараг. Одоо энэ чигээр явсаар энэ амьдрал маань дуусах байхаа. Нэгээ би ер нь бол ойлгож байгаа сэтгэлдээ хүлээж авч байгаа. Харин харж байгаа тэр хүмүүс нүдэн нээлттэй байгаа тэр хүмүүс хэцүү юм аа гэсэн. Яагаад хэцүү юм бэ гэсэн. Тэд нэр харах ёсгүй маш олон зүйлийг харж байгаа гэсэн. Түүнээсээ болж яг нь сэтгэл нь харанхуй болж байгаа. Харин би энэ чигээрээ явсаар энэ амьдралыг дуусгана. Тэгээд нүдээ нээх үед би хамгийн харах ёстой тэр нэгнийг харах болно гэж хэлсэн. Тэр нь хэн бэ? Тэнгэрлэг тэр оршихуй дотор Тэнгэрийн улсад би нэг деважин гэж хэлэхэ болоод байгаа л да. Буддист хүмүүс бас деважин гэдэг харин хольж утгаад юусэн болохоо байхаар Тэнгэрийн улс гэдгээр л явъя гэсэн. Бид нар Тэнгэрт харъя л та. Тэнгэрийн улсын иргэд байж. Бид нар энэ газар дээр төр орсон суугч нар. Тийм ээ? Нэг өдөр чамдаа аваад явах болно. Чамдаа авчихгүй хоосоо явж штэ угаас. Тий, хоосоо. Тий. Тэгээ юусе бүгд юм орхиол ингээл явна шүү дээ. Тэгээд энэ
Хараагүй хүн нэр мундаг юм аа. Нэрээ тийм бэ. Бид нар харж байгаа нь сайхан боловч яг нэг талаараа харах ясгүй маш олон зүйлийг хараад түүнээс бол зүрх сэтгэлээ харанхуй болгож яг эцэст нь тэндээс болж амьдралын завхарч байгаа. Тийм одоо зүйлийг одоо тэр хараагүй хүн жишээ болгож ярьсан байна. Харах энэ нүд маань садар самунтай ер нь холбоотой байх нь. Бурууг харвал харах зогсгүй зүйлс хитрхи нүдээ нээж өгөх юм бол бид нар яг садар самун буюу тэр завхаарл руу хөл тавих бүрэн боломжтой юм байна гэдгийг эндээс олж харж байна. За тэгвэл хоёр дахь сургаалын нэг чухал хэсэг маань юу вэ гэхээр салалттай холбоотой зүйл байна. Сарагийн күе гээд хайр гэж цуглаан байдаг тий. Одоо бараг нэг 50,000 орчим хүнтэй өнөөдөр асар том чуулган байж байгаа. За энэ чуулганы пастор одоо анх энэ чуулганыг одоо үүсгэн байгуулсан энэ пастор маань даалгаар нь насалсан да. Тэгээд бас өвчнөр ингээд өөд болсон. За өөрийнхөө чуулганы хүмүүсийг одоо удирдах байсан хүмүүсийг эмнэлэг дээр байхдаа цуглуулад ингэж хэлсэн байна. Би олон жил үйлчилсэн байна, чуулганд үйлчилсэн байна тий. Эзэн дотор мэдээж үрж юм сургац ариун байсан. Харин би одоо ингээд эзэн лөө явах төгссөн байна. Тийм учраас надад одоо эргээд өөрийгөө бодохоор хоёр зүйлийг маш их одоо зүрх сэтгэл маань дотроос нь тогшиж байна. Нэгдүгürt энэ болохоор та нартай холбоотой зүйл байгаа. Хоёр дахь нь надтай холбоотой зүйл. За та нартай холбоотой зүйлийг хэлье. Та нар маань надаас хойш энэ чуулганы стандартыг доош нь буулгаж болохгүй шүү гэж загсан. Тэ? Чуулганы стандарт гэж байгаа. Чуулганы стандартыг буулгах шалтгаан нь юу гэхээр тэнгэрлэг зүйлсийг орхиод ертөнцийн зүйлс рүү илүү их чуулган яг нь алхам хийх юм бол чуулганы стандарт буугаад тэнд яг нь Христ итгэл маань яг нь хэврэг болж эхэлнэ. Тэгэхээр цаашид чуулганы стандартыг буулгахгүй төлөө бүгдээрийг хичээгээрэй гэж хэлсэн байна. Хоёрт нь өөртөөгөө холбоотой нэг зүйлийг хэлээд. Манай чуулганд салсан гэр бүлүүд их байдаг байсан. Тэгээ би харин тэр хүмүүсийг бодоод энэ талаар ер нь сургаал заагаагүй юм билээ гэж хэлсэн байна. Окам гэдэг пастор шүү дээ. Окам пастор. Тэгэхээр яагаад сургаал заагаагүй гэдгийг ойлгосон ямар ч тач тэр хүмүүсийг бодоод. Тэгэхээр тэр хүмүүсийг бодоод ирэхээр л чуулганы стандарт нь бууж ин гэсэн үг байна шүү дээ. Тэр хүмүүсийн талд ороод явж л бай. Тэгэхээр чуулганд би яагаад би энэ гэр бүл салах нь ямар муухай өөр дагавартай юм бэ гэдгийг заахгүй би явчихва гэж би одоо өөртөө ярьж байна. Өөрөөсөө асууж байна. Би нэг заах ёстой байсан гэд хэлсэн. За тэгэхээр энэ 31-ийг харвал Матай номын уулан дээр сургаал дээр явж байгаа. Сургаалын маань хоёр дахь хэсэг гэр бүл салттай холбоотой. Энийн ямар муухай үр дүнд авчирдаг юм бэ? Энэ гэр бүл салт нь юунаас болдго юм бэ гэхээр нөгөө нүдтэй холбоотой тийм ээ. Хэн боловч эхнэрээсээ салбал цуцлалтын бичгээ түүнд үг гэж хэлсэн байдаг. Харин би та нарт хэлье. Хэн боловч садар самуунаас өөр шалтгаанаар эхнэрээсээ салбал эхнэрээ завхаарч буй хэрэг бөгөөд хэн боловч салсан эмэгтэйтэй гэрэлвэл завхаарч буй хэрэг мөн гэсэн. Есүс Христийн сургаалыг сонсогч нар бол бүр тэнд бүр ингээд учрын чолгоо байж эхэлж байгаа даа. Ийм амьдрал гэж юу ийсэн юм бэ? Одоо би одоо тэгээд эхнэрээтэй одоо салтын бичиг хийж өгөөд тэгээд тэр ингээд угаасаа би ингээд салцж байгаа юм чи тэр миний бичгийг хүлээж авсан бол тэгээд салаа. Тэгээд би салцсан юм чи одоо ганцаар амьдрах юм. Одоо өөр нэг эмгтэр явж болохгүй юу? Юу эн чинтэй ямар сонин сургаал вэ? Яаж хүмүүс энэ таны сургаалыг даах вэ гэсэн баг. Мэдээж яг тийм нийгэм нь угаасаа тийм байсан учраас яалтчгүй тийм үжил бодол байсан нь гарцаагүй. Харин Есүс нөгөөх өндөр зэнзүүрээ барьсаар л байгаа юм. Амен. Хизээч Христ Есүс энэ дэлхий дээр ирчээд хүмүүсийн талд ороогүй, хүмүүсийн тэр сул дорой байдал уусыг оролдоогүй гэсэн үг. Яг тэр нөгөө тэнгэрлэг зарчмаа барьсаар л байсан. Тэрнийг өрөвдөө за яах юм бэ? Тэр нэг ингээл явж байгаа юм чинь чимээгүй л өнгөрчийч гэдэг юм уу те? За яах юм бэ яах юм? Айгүй бол тэгээ гомдоо явчин ч юм уу? Яг л Библийн зарчмын дагуу эзний үгийн дагуу тэнгэрлэг хаанчлалын зарчмын дагуу нөгөөх цензурыг Христ газар дээр байхдаач барьсаар байсан. Тийм ч учраас түүний сургаал нь
та нар биеэр үйлдэх зүйлээ л ярьдаг бол энэ биеэр үйлдэж байгаагийн учир шалтгаан их сурулж нь та нарын зүрхэнд сүнсэнд чинь байна гэдгийг Есүс хэлэхээр ирсэн байна. Амен. Сохорсон, харлаган, төөрөлдсөн энэ хүмүүс маань энэ дотор сүнсэндээ анхаарах байтугай бараг өөрийнхөө нүдэнд харсан зүйлстэй хөтлөгдөх хэмжээнд хүрчихсэн ийм хүмүүс байсан учраас Тэнгэрлэг зарчмыг заахаар тэр хүн төрлөختөнд дунд үг болон зогссон юм а. Үргэлжлүүлээд бүгдээрээ хамтдаа уншия. 31, 32. Харин би та нарт хэлье гэж хэлээд 33 дээр хуурамчаар бүү тангарал харин эзэнд амснаа биелүүл. Энэ амралт нь юутай холбоотой амралт вэ гэвэл гэрлэлттэй холбоотой амралтууд байсан. Бүгдээрээ удахгүй эзний үгээс ингээ хараад явна. За амралтайч хүний нүд яг гэрэл гэгээ хүний өөрийнх нь биеийнх нь тусгал юм байна. Динлүү юм байна. Энэ динлүү болсон нүд маань харах ёсгүй зүйлстэй хэтэрхий нээлттэй байвал түүгээр дамжуулж биеинд яах нь вэ? Нөгөө бузар бохир зүйлс миний сэтгэлийг минь дотор хүний минь дүүргэх аюултай байна гэдгийг ойлгосон. Хэрвээ дүүргэх юм бол та нарын дотор байгаа харанхуй юутай их вэ гэдг нь энэ харанхуй чинь эргээгээд чиний барьж байгуулсан амьдралыг бутгаргана. Тийм ээ? Саралтанд хүрж байгаа. Өнөөдөр бид нар яг тэр салалтын үндэс өгсөн юунаас байсан завхаралтай холбоотой байсан. Тэгэхээр энд үргэлжлүүлээд хэлж өгч байгаа. 32 дээр харин би та нарт хэлье хэн боловч садар самуунаас өөр шалтгаанаар гэдэг нь салалтыг Есүс яг өөрийнхөө амаараа нэг л шалтгааныг тэр дурдсан нь садар самуун гэсэн баг. Садар самуун. Гэхдээ бид нар Лук номыг харуул тэнд бол Матай номын 19-ийг харах юм бол тэнд анхнаасаа ийм байгаагүй л дээ. Бурхан эмэгтэй эрэгтэй хоёр хүний бүтээхдээ ийм зорилгыг юус өөрлөг харин хүмүүсийн зүрх сэтгэл хатуурсан учраас ийм байдалд хүрсэн гэж хэлдэг. Садар самнаас өөрчлөлт байна. Өнгөрсөн 11-2 жилийн туршид чуулганыг удирдаад явж байхад иймэрхүү асуудалтай олон удаа тулгарсан. Салах хүсэлтэй болсон тэр шалтгааныг сонсохоор Библийн дагуу биш өөр байдаг. Би ер нь дургүй байна ч юм уу эсвэл одоо сүлдээ ойлголцгоо боллоо ч гэдэг юм уу эсвэл санхүүтэй холбоотой ч гэдэг юм уу янз бүрийн зүйл байдаг. Харин энэ дээр нэг зүйлийг тодорхой хэлж өгсөн нь садар самуунаас өөр шалтгаанаар эхнэрээсээ салбал тэр хүн эхнэрээ завхааруулж байгаа хэрэг юм а гэсэн. Тэгээ Марк номыг харах юм бол бас эмэгтэйд ч гэсэн хандаж хэлсэн байдаг. Эмэгтэй таа ч гэсэн нөхрөөсөө салаад өөр нэгэн эрэгтэйтэй тийм ээ нийлэх юм бол та тэр нөхрийг ч гэсэн завхааруулж байгаа хэрэг юм а гэсэн байна. Завхааруулж байгаа хэрэг. Тийм учраас номлогч нар, чуулганы ахлагч нар үйлчлж байгаа тэр бүх хүмүүс гэрлэлт яг энэ зүйл дээр маш чухал ханддаг. Тэр сургаалаараа бараг зэмлээ зогсохгүй маш их ухаарлыг өгж ямар үйлдэл хийж байгааг нь ойлгуулж тэнд өргөдөн ирсэн хүмүүсийн амьдралын талаар ч гэсэн сургаал дотор багтаж тэнд ирсэн хүмүүс ч гэсэн өөрсдийн гэрэлтийн талаар тэндээс яах нь чухал зүйлсийг ойлгож авдаг. За эзний өнөөдрийн үг хоёр хэсэгт байлаа. Эхний хэсэг нь нүдний талаар, хоёр дахь хэсэг нь энэ нүд биеийн дэнлүү болсон нүдээс болж завхаарл хүн төрлөختний одоо амьдралд орж ирдэг тухай бид нар одоо ярьж байна. Аливаа зүйлийг хүн бүү авч үзээрэй. Ингэсгийг л болох чи гэдэг санаагаар бүү хийгээрэй. Аль болохоор яг нь Тэнгэрлэг тэр стандартыг Иесус Христийн газар дээр яг барьж байсан шиг л байсаар л байгаарай. Гэдгийг үнэхээр дахин сануулж хэлмээр байна. За бүгдээрээ Матай номын 19 дэх бүлэгдээр хамт очие. 19 дээр. За Матай номын 19-ийн 3-аас 6-аг баталгаа болгоод яг эзний үг яг тийм байна уу гэдгийг бүгдээрээ баталгаа болгоо харъя. 19-ийн 3-аас 6. За энэ хэсэгтэр байна тийм ээ.
Түүн дээр хэсэг фарисеучуд ирээд түүнийг сорж, за Есүсийг сорж байгаа. Хүн ямар нэг шалтгаанаар эхнэрээсээ салж болох уу гэж асуугаад тэр хариуд нь бүтээгч анханасаа тэднийг гэр имээр нь бүтээснийг та нар уншаагүй юу гээд. Тиймээс эр хүн эцэг эхээ орхин эхнэртэйг нийлж хоёул нэг мах бод болдог. Тиймд яах нь вэ? Тэд цаашид хоёр бус харин нэг мах бод юм. Иймээс Бурхны хамтд нь нийлүүлсэнийг хизээч бүү салгах гэж айлдав гэсэн. Тэгээ үргэлжлүүлээд нөгөө хэд маань ингээд маргалдаж байгаа бүр. Тэд түүнд гээд. Тэгвэл Мөсе яагаад цусалтын бичиг өгөөд салгаж ушаасан бэ гэхэд тэр тэдэнд Есүс тэдэнд зүрхний чинь хатуугаас болж эхнэрээсээ салахыг Мөсе та нар зөвшөөрсөн юм. Гэвч анханасаа ийм байгаагүй гэж хэлсэн. Анханасаа ийм байгаа. Тэгэхээр зүрх хатуурна гэдэг чинь яах нь вэ? Хатуурсан тэр үед бол өөр зүйлийг дагаад явхад ойрхон болдог, амархан болдог. Маш их үнцийг өгж байсан зүйлдээ үнцийг өгөх нь багасч эхэлнэ гэсэн үг шүү дээ. За яг өнгөсгөл хийчих дөө иймэрхүү байсан юм чи. Гэвч нөгөөх анх хүлээж авсан тэр зүйл ямар нандин зүйл вэ гэдгийг үргэлжидэл бодсоор байх ёстой талаар энд ярьж байгаа. Зүрхний хатуурл бол яах нь вэ? Нэг өсөндөө биднийг завхааралд хүргэж байгаа. Тэр одоо их сурвалж нь болж байна. Зүрх хатуурх юм бол бид нар энэ ямар хатуу зүрхтэй хүн бэ? Ямар зөрүүд юм бэ? Ямар үг авдаггүй юм бэ? Үнэхээр бүр өнгөрчээ гэж хэлэхэр хүмүүстэй бас дайралддаг. Тэгэхээр зүрхний хатуурл гэдэг бол үнэхээр бүгдийг үгүйсгээд тэр хамгийн үнцэнтэй байсан юм хойш нь хаяад бас нэгэн өөр зүйлийг дагаад явах тэр зүйл рүү аваачдаг байна. Тэгэхээр нэг өсөндөө үнний замаар итгэлээр явж байсан чинь нөгөө хүн худал хуурмгийн замаар яах нь итгэлээр бус амьдрах ийм аимшигтай амьдрал руу юу аваачдаг вэ гэхээр зүрхний хатуурл нь аваачдаг байна. Тийм учраас та нарын нүд биеийн дэнлүү болсон нүд харах ёстой зүйлэл хараг. Эцсийн та бүгдийн энэ харж байгаа нүд бол Бурхны алдрын туслыг харахад зориулагдсан гэж. Эзэн Бурхан танаар дамжуулж өөрийнхөө дүр төрхийг энэ ертөнцийн гэрэл давс болгон яг нь харуулахыг хүссэн. Давс мэт. Есүс хэлсэн би бол ертөнцийн гэрэл байна гэж хэлсэн. Хэрв таны дотор Есүс Христ байгаа бол таны дотроос гэрэлтэх тэр гэрэл яг нь юутай их вэ? Халелуя. Би ертөнцийн гэрэл гэж хэлсэн байна. Би ертөнцийн гэрэл. Тэгэхээр хүн төрлөختний амьдрал буюу нэг өсөндөө бидний амьдрал бол урд нь сэтгэл зүрх маань харанхуугаар дүүрэн байсан. Харин тэр нэгний өршөөл нэгүслэр тэр бидэнд яах нь дотор орж бидний амьдралын гэрэл болж байгаа. Тиймээс та өнөөдөр энд сууж байгаа. Та өнөөдөр энд ирсэн. Таны зүрх таныг ятгах байгаа. Явах ёстой, хийх ёстой, зүтгэх ёстой, хийсээр л байх ёстой, тууштай байх ёстой гэдэг. За ингээд бүгдээр Малахай номын 2:13 руу очие. Тэгэхээр Есүс Христийн сургаал хаанаас их сурвалжтай байсан бэхээр айл тэр 430 жилийн өмнө 400 гаруй жилийн тэр тэртээд Малахай гэдэг иш үзүүлэгчээр Бурхан дамжуулж хэлж ийсэн тэр үгстэй холбоотой их сурвалжийн тэнд байсан. Би хуулийн үгсийг үгс гэж биш харин гүйцэтгүүлэхээр ирсэн гэж Есүс хэлсэн билээ. Хууль нь бол сайн. Хууль буюу бичээс судар Библи. Энэ таны үр дээр байгаа энэ Бурханы үг бол таныг өөрийнхөө дүр төрхийг амьдралыг толдох толь үлээ. Хэрв энэ толь өгөгдөөгүй байсан бол би ямар муухай царайтай, ямар муухай амьтан бэ гэдгийг харахгүй л байгаад л байх байсан байна. Харин Бурханы үг нь бидний амьдралын толь болоод өгөгдсөн чинь би гэмтэй гэдгийг олж харж байгаа. Би гэмтэй юм бэ. Тэгээ энэ гмийн асуудлыг яаж шийдэх вэ гэхээр би ертөнцийн гэрэл гэж хэлсэн агуу нэгний өршөөл нэгүслэр л шийдэх боломжтой байсан. Халелуя. Тэгээ бүгдээр Малахай номын 2-р бүлгийн 13-аас 16 гэхэр бол энэ гайхамшигтай зүйлсүүдийг хэлж өгсөн. Танд уншиж өгье.
Та нарын хийдэг хоёр дахь зүйл бол энэ байна. За одоо эзэн Малахайд бүр тод ярьж өгч. Та нарын хийдэг хоёр дахь зүйл бол энэ байна гэд. Та нар эзний дахлын ширээг нулимс, уйлаан ба ёолох дуугаар бүтээдэг. Яагад гэвэл тэр цаашид өргөлийг оошохгүй. Түүнийг та нарын гараас тааламжтайгаар хүлээж авахгүй гэсэн. Тэгэхээр дахлын ширээ буюу өнөөдөр бидний хувьд бол яг чуулган. Чуулган бид хоронд цуглаад тэнд явах нь эзний өмнө мөргөлийг өргөж байгаа. Та мөргөл өргөхөөр ирсэн байна. Та энэ сууж байгаагаараа та түүнд зам үнэн ам болсон нэгэнд та мөргөл өргөж байгаа. Амен. Та тэр мөргөлийг өргөж байгаа. Тэгээд энэ дахлын ширээ буюу чуулган өнөөдрийнхөр бол энэ чуулган тэр үед яасан бэ гэхээр энэ дахлын ширээг нулимс уйлаан ба ёолох дуу гэдэг нь тэнд маш их салалт байсан учраас эхнэрүүд хүүхдүүд тэр салтаас болж тэр дахлын ширээн дээр ирж уйлж тэнд үнэхээр хашгирж үнэхээр тийм байдал байсан л да. Өнөөдрийнхөө бүр нөгөө чуулган нь тийм болсон гэсэн. Чуулган тэ сал одоо юу гэдэг нь завхааралтай, чуулган хүмүүс эмгтээчүүд хүүхдүүд нь уйлаантай, зовлонтой яг тийм дүр зураглал гэсэн. Тэгсэн мөртлөө ийм байгаагаар харахгүй нөгөө төөрөгдсөн хүмүүс маань өргөл өргөх гээд ирж байгаа. Эзэн бол байгаа юм чи өргөлөө бол өргөнө. Эсэн чинь эзэн хариуд нь хэлж байгаа. Та нарын амьдралын чинь тусгал ийм байхад та нарын гараас би энэ өргөлийг авахгүй гэж хэлсэн. Таалахгүй гэсэн. Эзэн таны амьдралаар дамжуулан алдарших болтугай. Тэгээд ингэ хэлсэн чинь нөгөө хүмүүс ингэсэн мэн. Ямар шалтгаанаар юм бэ эзэн гэсэн. Ямар шалтгаанаар та бидний өргөлийг авахгүй гэж байгаа гэсэн байна л да. Хариуг нь хэлж өгсөн. Ямар шалтгаан бэ гэхээр чиний залуу насны эхнэр та хоёрын дундах гэрчин эзэн мөн гэж хэлсэн байна. Тэгэхээр тэнд салалт байсан гэсэн үг. Эхнэр нь тэнд суугаад уйлж байгаа. Нөхөр нь энд өргөл өргөх гээд ирсэн баг. Энэ болонд нь байгаа. Чуулганаар харах юм бол тий. Тэгээ тэнд эхнэр нь хүүхдтэйгээ уйлаад тэгээ тийм байдалтай байхад энд нөхөр нь би хайлтын салтын бичгийг өгсөн юм чинь болоо. Мөсө тэг гэсэн шүү дээ. Одоо би өргөлөө өргөн эзэн нам миний өргөлийг таатаа хүлээж авна. Би яг хууль ёсоор салсан. Итгэгч бай, итгэж босч бай. Гэр бүлүүдийг нэрлэгч нь эзэн гэж хэлсэн байна. Гэр бүлүүдийг эхлүүлэгч нь энэ суурийн тавигч нь Эхлэл номын 2 дугаар бүлгийн 24 дугаар ишлэлийг харвал энэ гэр бүлийг анхдагч нь бий болгосон эзэн өөрөө гэдгийг бид нар олж харж байна. Тэгээд та хоёрын дунд гэрч чиний залуу насны чи эхнэр та хоёрын дунд гэрч нь эзэн мөн гэд тэр чиний хань бөгөөд гэрээний дагуу чиний эхнэр боловч чи түүний эсрэг дэрсэлсэн юм а гэж хэлж. Гэрээний дагуу гэр бүл болчоо дараа нь хин чиш болгож байгаа. Ийм зүйлийг хараад эзэн бол үгүй зөвшөөрөхгүй. Тэгэхээр чуулганд одоо 2 дахь гэрэлтэй хийж байгаа ч юм уу эсвэл бараг 3 дахь одоо гэрлэхгүй явж байгаа ч юм уу хүмүүс байдаг л да. Христ итгэлийн хувьд бол нөгөө тэнгэрлэг цензур нь юу гэхээр таны нөхөр юм уу эхнэр нас барвал нас барсны дараа л та эрх чөлөөтэй болно гэж хэлдэг. Тэгэхээр 2 дахь 3 дахь гэрэлтэй гэж байгаа чуулганд ирсэн хүмүүс тийм гэж юу байсан гэж дотроо боддөг юм шиг. Миний зүв биш. Би одоо салахгүй л болохгүйсэн юм чи. Юуны төрөнд өөрсдөө яг энэ зүйлийг тавих гэж оролдож байгаа. Гэтэл эзэн бол үгүй. Энэ бол агуур нууц юм аа. Тэ? Таны нөхөр юм уу эхнэр нас урсан тохиолдолд л та эрх чөлөөтэй болно. Дараагийн үнийг сонгох эрхтэй болно гэж хэлдэг. Харин энд эзний нэгүсэл заавал яригддаг л да. Гэхдээ түүний өршөөл нэгүсэл гэж бид нар ерөөлийн залбирлаар залбирдаг шалтгаан байгаа. Бид нар сулд ороо. Бид нар энэ тэнгэрлэг зарчмд бид нар хүрч чадахгүй.
Тийм учраас Есүс Христийн нэгүүлсэл бидний амьдралд хэрэгтэй. Халелуя. Тэгээд эзэн нэгүүлс дотроо чуулганаар дамжуулан ингэж тунхаглаж. Одоо хэрвээ та хоёр дахь гэрлэгч байгаа бол таны эхнэр анхны эхнэр нөхөр тань амьд. Тэгээд та хоёр дахь гэрлэгч байгаа бол та сайн бодож хийгээрэй. Энэ гэрлэлтийн дараа та дахин гэрлэнэ гэсэн асуудалгүйгээр та гэрлээрэй гэдгийг нэгүүлсэл дотор хэлэх ганцхан орон зай л байна. Амен. Хэлсээр байтал энэ бүгдэд тоомжргүй хандчаад өөстө бүтэхгүй юм билээ. Өөстө амьдарч үтсэн чи өөстө. Ерөөсө болио хөл. Ерөөсө ганцаар явсан дээр юм байл. Тэгээ явж исэн. Пастор одоо 3 дахь тийм бүү байгаараа гэдгийг эзэн хэлж байгаа. Нэгэн тал та одоо тэгсэн баг бол одоогийн таны 2 дахь 3 дахь анхны ч гэсэн гэрлэлт тэг ч гэсэн сайн бодож сонгох ёстой. Тэгээ үргэлжлүүлэн Малахай ном дээр эзэн хэлсэн. Та нар түүний эсрэг дэрсэлсэн гэдэг эхнэрийнхэн тухай яриад гэвч сүнсний үлдэгдэлтэй хэнинч тийхүү үйлдэггүй гэсэн. Энд нэг сүнсний үлдэгдэлтэй гэдэг юм ярьсан. Ойлгомжтой тийм ээ. Эзний тал зогссон тэр хүмүүс яг нь тийхүү үйлдэггүй гэсэн байна. Тэд яг нь тэгж дураараа аашлаагүй. Эзнээс имээсэн чигээрээ байсан. Тэгээд хэцүү байсан ч яг нь тэр амьдралыг би нэгэн тэлэнд үнэхээр гэрээний дагуу гэр бүл болсон юм чинь энэ бүх ачааг үрээд явна гэдгээ тэр хүмүүс бодож ирсэн байна. Энэ бол эзний өмнө хийсэн эцэг хүү ариун сүнсний нэрээр адислуулж тийм ээ гэрээний дагуу хуулийн дагуу болсон зүйл учраас би энэ бүгдэд яг нь эцэг хүртэл үнэнч байна. Сүнсний үлдэгдэлтэй гэсэн байна. Эзнээс имээдэг хүмүүс гэсэн. Хинч тийхүү үйлдэггүй тэр бурханлаг үр өдмийг хайж байхад тэр нэгэн юу хийж байсан бэ гэдгийг Малахайд яг нь эзэн хэлж байгааг Малахай ард түмэнд дамжуулж байгаа байхгүй. Юу гэнэ сүнсний үлдэгдэлтэй тэр хүмүүс хэцүүч байсан энэ гэрлэлтийн гэрээг сахиад цаашаа явна гэсэн байна. Яагаад явсан шалтгаан нь юу вэ гэсэн чинь тэд бурханлаг үр өдмийг хайж явсан гэж байгаа байхгүй. Амен. Халелуя. Хэрэг тэнд салалт бий болчих юм бол бурханлаг байдал үгүйсгэгдээд нөгөө завхаарл гэдэг зүйл бий болно. Яг гэвэл та үнэхээр салах юм бол тэр хүнийг өөрийг нь завхаараад зогсохгүй та өөрөө бас завхаарсан хэрэг болж байгаа болохоор бурханлаг үр өдмийг хайх тэр учир шалтгаан таны гэрлэлт дотор байх ёстой. Амен. Халелуя. Мэдээж хэцүү зүйл зөндөө тохиолдно. Гэхдээ эзний үг биднийг тижиж, тэнхрүүлж, итгэдэг. Саяхан нэг дүү найз минь байж байгаад Монгол явсан тэгээд энэ христийнхэн бол айхтар хүмүүс байна гэсэн. За ямар айхтар байна гэлээ. Тэгээд энэ асуулт нь зөв юм уу буруу? Ямар айхтар ингэж өгүүлбэр өгд юм болов? Айхтар нь яг юундаа байгаа гэх юм уу? Тэр чинь заримдаа ингээд гадаадад удаан байхаар ингээд монгол хэлнийхээ өгүүлбэр зүүн утга нь жоо алдагдсан байдаг шүү дээ. Буруу яриад зөв ойлгол гэдэг шиг. Тийм. За, айхтар нь юундаа вэ гэсэн чинь та нараараа 7 хоног болгон цуглаж байгаа байхгүй юу? Тэгээ 7 хоног болгон цуглана гэдэг чинь эн чинь цаанаа маш юм төлөвлөгөөтэй юм явж байна. 7 хоног болгон та нар тэнд чуулганд ирж байгаа хүмүүсийг яг амьдрал бол ийм юм аа. Яг ингэж амьдрах нь чухал юм аа, зөв юм аа. Ингэж амьдрснараа та нар бурханлаг үр өдмийг хайж байгаамаа гэдгийг зааж байгаа учраас 7 хоног болгон штэ айхтар байна гэж хэлсэн баг. Хаач ямар ч газар, ямар ч байгууллага байхгүй. Яг энэ чуулган шиг ажилдаг. Тэгээ бас нэг playtime гэдэг амьд хөгжмийн хамтлагийн нэг хүн тэгж хэлсэн байна. Үгүй хүмүүсээ энэ хорвоо дэлхий дээр олон онцгой Монголд гэсэн. Ер нь дэлхийд аяар л та. 7 хоног болгон банд амьд хөгжим явдаг газар байна гэсэн. Хаач цуглаа гэсэн. Есүсийн цуглааныхаа. Гэтэл бид нэр 7 хоног болгон тоглолт хийдэг байлоо гэж өөртөөсөө асуусан байт юм бэл. Тэгэхээр энэ цаанаа л эзнээс үсэн тэнгэрлэг бидний өнөөдрийн литурги буюу эзэнд үргэж байгаа энэ хөтөлбөр тийм ээ энэ дараалал бол хүнээс бий болоогүй. Энэ бол хэдэн мянган жилийн туршид Библиэс үүдэлтэй тэр литурги гэж хэлж байгаа бидний хөтөлбөрийн цаас байгаа тийм ээ. Энэ мөргөл өргөх дараалал.
Та нар тийм болохоор айхтар хүмүүсийг бол үнэхээр яг нь нэгтгэж чадж байгаа. Яг Христийн талаар ойлголтыг зөв өгч чадж байна. Тэдний амьдралд бол яг нь хүрч чадж байна гэж тэр дүү маань тэгж одоо хэлсэн. Тэгээ эцэст нь Малахайд хэлсэн эзэн юу гэж хэлсэн бэхээр хэрвээ ийм юм бол та нар бурханлаг үдмийг тэр хүмүүс одоо бурханлаг үдмийг хайж байхад тэр нэгэн юу хийж байсан бэ гэхээр юусо бурханлаг үдмийг хайх тал дээр бол анхаарч чадаагүй гэсэн үг. Хэрвээ тийм юм бол тэгвэл сүнсэндээ анхаарал тавь гэсэн. Эцэс өнөөдрийн маань номлол Иесус Христос яг хэлсэн тэр яагаад энэ хэсгийг нүдний талаар иш татсан бэ гэхээр нүд бол биеийн дэнлүү. Та нар сүнсэндээ анхаарахгүй бол нүдээр харах ёсгүй зүйлсийг харна. Тэгээд яг нь хамаагүй тэр хязгааргүй зүйлс нүдээ нээж тавьж өгснөөс болж та нарын зүрх сэтгэл бохирдно, харанхуй болно гэсэн. Харанхуй болох юм бол та нар яг нь өөрийнхөө барьж байгуулсан тэр зүйлсийг бодлогож, эвдэж сүйтгэхэд хүрнэ гэж. Нэг тийм яриа байдаг шүү дээ. Гараараа ингэж барьж байгуулангуудыг эргэхдээ бөксөөрөө нураав гэд. Уг нь бол асар нарийн юм хийсэн байхгүй. Ингээ өрөөд ингээд бариад ёо дууслаа гэд эргэсэн чинь бөксөөрөө нөгөө төвөө нураач. Тэгэхээр сүнсэндээ анхааралтай. Есүс Христийн хүн төрлөختөнд ойлгуулахыг хүссэн тэр зүйл нь гадна үлдэж байгаа биен дээр анхаарал тавиагүй харин дотор хүнд анхаарсан байна. Гадна үлдэгдээд байгаа амаар гараад байгаа тэр зүйлс нь дотроос байдаг гэдгийг л түүний яг нь сургаал заадаг. Тийм учраас сүнсэндээ анхаарал тавьж чадвал нүд чинь харах зүйлээ харна. Тийм ээ? Сэтгэл тэр хэмжээгээр цэвэр байж чадна гэдгийг л Есүс заасан байна. Тэгээд Малахай номын 2:16 дээр тэгвэл сүнсэндээ анхаарал тавь хинч залуу насныхаа эхнэрийн эсрэг бүүд ирсэл учир нь би салалтыг үзэн яддаг гэсэн. За өнөөдөр бид нэр энэ цаг хүртэл яг эзний үгийг яг хүний амьдралын яг тэр дотор хүний гэрэл гэгээтэй байх тэр нууц мөн энэ нууцд нэвтэрснээрээ бид нар амьдралаа яах нь сайнаар авч явах эзэнд яах нь илүү тааламжтай тэр мөрөглийг өргөх боломжтой болоо зогсохгүй өөр олон яах нь хойж үе залгамж болсон хүмүүст энэ амьдралыг яах нь үлгэр болон харуулах боломж бий болох нэ. Гэхдээ энэ бүх яриа нь бас юутай холбоотой байсан бэ гэхээр чуулган Христ хоёртой холбоотой яриа байсан. Эфес номын 5:31-32 дээр тиймээс эр хүн эцэг эхээ орхин эхнэртэйг нийлж хоёул нэгэн мах бод болдог. Христ итгэлээр ингээд яг гэр бүлийн талаар сургалт ойлголт аваагүй гэрэлж байгаа. Одоо бол залуу гэр бүлүүд чинь яг л Христийн чуулганд хийдэг шиг хийдэг болсон байлээ шүү, тийм ээ. Дөрвөн ингээл гэрч охтууд байгаа л, дөрвөн гэрч хөвгүүд байгаа л. Яг ингээд яг тэр гаднах үйлдэл бол яг Библийн дагуу байгаад байгаа хэрэг. Харин энэ дотор нь тэр сургаал хийж байгаа болоод бид нар байхгүй шүү дээ, тий. Сургаал юу шүү байхгүй. Эзний үг байхгүй. Тэгээд нэг бие болж байгаагаа ойлгохгүй. Тэр гэрлэлт гэдгийг ойлгохгүй байдаг. Эмэгтэй эрэгтэй хоёр Бурханаас бүтээгдээд тэгээд нэгэн мах бод болно гэдэг энэ нууц. Үүнийг хэлэхдээ Эфес номдэр хэлэхдээ энэ нь агуу нууц юм а гэж хэлсэн ба. Агуу нууц. Тэгэхээр гэр бүл болно гэдэг бол үгүй нэг бие болоод уусаж орно гэсэн. Эмэгтэй нь эрэгтэй рүү уусаж ороод эрэгтэй нь эмэгтэй рүү уусаж ороод нэг бие болно гэсэн. Өнөө өглөөд мөгцөө өнгөрсөн 2-7 хоногийн өмнө гэр бүл болсон мөгцөө дүүгээс асуулаа. За 9 бүлэгтэй мэдээ яваа шүү. Танаа гэр бүл одоо энэ 9 бүлэгт бас хэрэгтэй маш чухал одоо тулгуур болох гэр бүл боллоо гэж. 9 бүлгийг хаана болж байгаа бэ гэдгийгсэн чинь. Чи биеийнхээ нөгөө хэсгээс асуухгүй юу гэдэг. Энэ хамглан түүний нөхөр болсон. Тэгээд энэ хамглан бол хаана болдгийг мэднэ. Тэгэхээр яах нь асууж болно. Хоёул нэгэн мах бод болдог. Энэ нууц нь агуу юм. Гэвч би Христ ба чуулганы тухай ярьсан маа гэж хэлсэн. Эцэст нь бүр.
нөгөө гэр бүлийн эхнэр нөхөр хоёрын тухай яриад, тэр завхаарлын тухай яриад, тэ салалтын тухай ярьжсэн чи одоо энэ бүгдийн эцэст та болон чуулган Христ хоёрын хоорондын холбоос яг энэ гэр бүл шиг юмаа гэдгийг хэлж өгч байгаа. Та чуулганы бүү завхааруулаарай. Христийн хайр тэнд байгаа. Та түүний хайр дотор түүгээр дуудагдаж бид яг нь тэнхлэн сууж байгаа. Би түүнтэй яг нь сүү тавьсан, тийм ээ. Би Христтэй сүү тавьсан. Чуулган Христ хоёроо хоорондоо сүү тавьсан шүү дээ. Харин тэр яг нь ханхүү ирэх үед бид үнэхээр тэнд гайхамшигтай гэрлэх ёслолын бас хурим найрын тийм одоо өдөр болно гэж хэлсэн. Тэгээ эрэгтэй ч вэ, эмэгтэй ч вэ, та бол Христэд итгэж байгаа бол Христийн сүд бүсгүй гэсэн үг. Тэгээд Тэнгэрлэг улсад бидний тэр гайхамшигтай хурим найр болох болно. Тэгэхээр энэ бүх яриа маань эргээд чуулган Христ хоёрын холбоостой адилхан байх нэ. Эхнэр нөхөр хоёр, чуулган Христ хоёр. Яг эхнэр нөхөр хоёр нэг байдаг шиг чуулган Христ хоёр бол нэг бие байл. Газар дээрх Тэнгэрийн хаанчлалын үлгэр завгар бол Христийн чуулган юм а гэж хэлсэн байна. Тэгэхээр та тэр бүгдийг мэдж чуулганы стандартыг та ховчлон бас сахихын төлөө ариун сүнснээс тусламжийг гуйж амьдраарай гэж хэлмээр байна. Тэгээ бүгдээрээ хамтдаа өнөөдөр эзний зоогтой өдөр байна. Тэгээд үргэлжлүүлээд энэ гайхамшигтай биднийг үнэхээр нэгүсэл болон өршөөл нэгүслэр авсан. Мөн Тэнгэрлэг эцэг минь өгөөмөр хайраар биднийг үнэхээр хайрлсан. Ариун сүнс бидний туслагч байж энэ хороо ертөнцийн дээр оршиж байгаа. Түүнээс тусалцааг гуйх юм бол чиглүүлж өгнө гэсэн, сануулна гэсэн, мөн эрх зүйлсийг мэдүүлнэ гэсэн байна. Тэгэхээр ийм гайхамшигтай одоо эзнийг санан дурсаж бүгдээрээ зоогийг хүртэх болно. За зоог хүртэхтэй холбоотой би нэг удаа сургаал зааж исэн тийм ээ. Бид нэ сургаал сонсоод энэ талаар бид нэр бас маш ойлголт аваад тэгээд зоогийг хүртэжсэн. За одоо энэ зоог нь яг юутай холбоотой юм бэ гэхээр Египтээс гарсан номын 6 дугаар бүлэгтэй холбоотой байдаг. Их сурвалжин тэндээс. За тэнд Лук номын 22 дугаар бүлгийг харуул яг энэ зоогийн талаар хэлсэн байгаа Есүс. За тэнд магадгүй 4 олон аяга байсан юм байна гэдгийг бол харж болно. Тэгэхээр ойролцоогоор 4 аяга байсан болов. Яагаад гэвэл Египтээс гарсан 6-тай холбож байгаа учраас. Эхний нэг аяга нь ямар аяга байсан бэ гэхээр одоо та нарыг ариун болгосон гэдэг тэр аяга байсан. Бид нэр эзнэр дуудагдаж түүн дотор ариун болсон гэдэг тэр хундгыг барьж байгаа. Тэгээд дурсан санаж ууж байгаа. Хоёр дахь аяга нь бид нарыг яах нь боолчлоос чөлөөлснийг илэрхийлсэн тэр аяга байсан. Гурав дахь аяга нь юуны талаар аяга байсан бэ гэхээр амлалтын аяга байсан, тийм ээ. Та нарыг Канаан сүү баллаар одоо тийм урсдаг одоо тийм голтой тийм одоо газар аваачна гэсэн тэр амлалтыг санаж байгаа аяга байгаа. Дөрөв дэх аяга нь болохоор бид нарыг яах нь дахин шинчлэн гэсэн шин хүн болгоно тийм шин арт хүн болгоно цоо шин бүтээл болгоно гэсэн тэр бас амлалт бас явдаг. Тэгэхээр ийм 4 аягийг бид нар бас төлөөлдөг. Тэгээд энэ бид нар зоогийг барихтаа эзэн минь намайг ариусгасныг би сананд урсаж байна. Эзэн минь намайг боолчлоос буюу тэр харанхуй тэр зүрх сэтгэл минь харанхуй байхад та ертөнцийн гэрэл болж миний амьдралд ирснийг би сананд урсаж байна. 3 дугаарт нь бид нар яах нь та өнөхөр биднийг Тэнгэрийн улсын иргэншилтэд тэр гайхамшигтай үнэлөө хөтлж байгааг сананд урсаж байна. 4 дугаарт нь бид нар яах нь бидний дахин шинчилж шин бүтээл болгож байгааг бид нар сананд урсаж энэхүү зоогийг одоо хүртэж байна. Ийм сэтгэлээр бид нар яах нь түүний өмнө сүсгтэйгээр итгэлтэйгээр яах нь эзний хаан ширээний өмнө ойртдог. Халелуя. Тэгээд энэ цагт Матай номын 26-гийн 26 дээр айлтгахтаа эзэн
энд өөрийн үгийг хэлсэн байна. Тэгээд энэ яг зоогтой холбоотойгоор за танд одоо уншиж танилцуулъя. Яг энд юу гэж хэлснийг. Энэ Солонгос улс их чигтэй улс юм тий. Библи хүртэл ингэ чиг даагаад наалдаад хоорондоо наалтчих бүр. За 26-гийн 26 дээр тэднийг зооглох зуур Есүс талах аваад ерөөсний дараа хуваан шавнартай өгөөд "Маид энэ миний бие" гэлээ. За талах бол бид нар эндээс талах аавна. Энэ талах бол Христ миний зовлонгийн төлөө, миний тэр гим нүглийн төлөө бие зориулсныг яг нь илэрхийлж байгаа. Баярлалаа эзэн минь. Миний өмнөөс тэр гим нүглийг үүрсний төлөө баярлалаа. За тэгээд үүнээс та нар бүгдээрээ ууцгаа. Энэ нь гим нүглийн уучлалын төлөө урсах гэрээний миний цус гэж хэлсэн. За энэ нь болохоор одоо бид нар эндээс жижигхэн хонтготой зүйлийг аавна. Тэгээ энэ бол тэр Бурхны хүүгийн миний гмийг ухааж урссан тэр цусыг илэрхийлдэг. Тэгэхээр энэ зүйлд үнэхээр талархсан сэтгэлээр мөн та залбиралтайгаар эзнийг санаж магадгүй танд өвчин байгаа бол ямар нэгэн харилцааны асуудал байгаа бол санхүүгийн ч юм өөр олон тийм шийдэхгүй байгаа зүйлс байгаа бол та үнэхээр түүнийг санан дурсах энэ ёслолын өмнө ирэхдээ тэр бүгдээ эзэнд авчраарай. Үүрж байгаа ачаагаа түүнд өгөөд энэ хүү ёслолыг үлдээсэй гэж хүсэж байгаа. За тэгээд үргэлжлүүлэн хэлсэн. Энэ гин нүглийн уучлалын тулд олонний төлөө урсгах гэрээний цус минь юм аа. Би та нарт хэлье. Үүнээс хойш би энэ усан үзмийн дарсыг эцгийнхээ хаанчлалд та нартаа шинээр уух өдрийг хүртэл уухгүй гэж хэлсэн байна. Магтуу дуулсныхаа дараа тэд чидүүн уулууд явцгаа. Бүгдээрээ магтуугаас өргөх болон тэр хугацаанд тэгээд Магдалины багийнхан эхлээд хүртээд дараа нь хөгжмийн зэмсэг дээр очино. Тэгээд магтуу явна. Бид яг нь чуулганы ахлагч нар тэгээд ахмад хүмүүс тэгээд яг нь бусад гишүүд гээд энэ талаас ингээд зоогийг хүртнэ. Танд маш ойлгомжтой болж байгаа гэж ойлгож байна. Ингээд зоогид үйлчлэх хоёр хүнийг урьж байна. Манай өгтөн ахын үйлчлэлд байгаа. Өгтөн болон өдөх тийм энэ үйлчлэл дээр байгаа. Манай болдоо болон их бол дах хоёр маань та бүхэнд үйлчлэх болно. Тэгээ бүгдээрээ саяын дараалалын дагуу Магдалины багийнхан эхлээд хүртээд дараа нь биднийг магтуу уриалж өгөөрэй. Дараа нь чуулганы ахлагч нар за тэгээд яах нь ахмадууд маань, ахмад настай хүмүүс маань тэгээд бусад гишүүд гэсэн дараалал. За энэ урд бүр ингэж зогсож. За тэгээд манай болдоо маань хундгийг ингээ өгөхдөө энэ бол талахыг өгөхдөө инх бол дах маань талахыг өгөхдөө энэ бол таны нүглийн төлөө яах нь урагдсан түүний бие юм аа. Танд хийх болно. Тэгээ болдоо маань энэ бол гим нүглийн төлөө урссан гэрээний цус юм аа. За ингээд чуулганы ахлагч нар маань дараа нь ирээрээ. За Магдалийнхан маань магтууд биднийг уриалж өгтөлж өгөөрэй. За ингээд ахмад настай хүмүүс маань дараа нь энэ хүү зоогт таныг урьж байна.